Хотын А зэрэглэлийн бүсэд байрласан сургууль цэцэрлэг болон худалдаа үйлчилгээний төвийг бүрэн төлөвлөсөн хамгийн сүүлийн үеийн чанартай барилгын материал болон тоног төхөөрөмжөөр тоноглосон 90 хорооллыг танилцуулъя. 90 хорооллын эхний ээлжийн 550 айлын ашиглалтанд орсон орон сууцыг танилцуулж байна. Энэхүү орон сууц нь гаднаа 150 автомашины зогсоолтой, B1 давхартаа 146 автомашины дулаан зогсоол бүхий оршин суугчдын 50% хүрэлцгүйц автомашины зогсоолыг бүрэн шийдсэн орчин үеийн шилдэг хороолол юм а. 90 хорооллын төслийн хүрээнд 12 давхар, 12 блок, нийт 2200 айлын орон сууц, ерөнхий боловсролын нэг сургууль, 3 цэцэрлэг бүхий томоохон хэмжээний бүтээн байгуулалтын ажил явагдаж байна. 24 цагийн туршид ажиллах Японы Fuji брендийн хос лифт, 90 цонхны үйлдвэрийн Герман стандартын 3 давхар шилэлгээ бүхий дуу чимээ дулаан алддаггүй, шороотоос нэвтрүүлэхгүй вакуум цонх, Kingston Doors брендийн 9-өөс 10 см зузаантай галд тэсвэртэй дулаан тусгаарлалт бүхий 3 давхар шаталсан жийргэвчтэй гадна хаалга, мөн гал ус эдэлгээнд тэсвэртэй ламинатын шал, өрөө хоорондын цэвэр модон хаалга, Лич брендийн амьсгалдаг обойтой. Аа, Нэрэн хотхонд манай энэ байр авсан, шинэ байр энэ дээрээ сар гаруй амьдарч байна. Маш тохиолог, дулаахан, бүх төрлийн үйлчилгээ нь ойрхон, хажуудаа хоёр том захтай. Ер нь одоо хүний хэрэгцээний бүх юм байдаг юм байна. Би бас уул нэг хөдөөний хүн л дээ, сонсож байхад энэ хотын байр чинь бас тийм байна, ийм байна гэж яригдаж байд юм байлаа. Энэ 90 хотхоны байр болж үнэхээр онцгой гоё байрууд юм аа. Машины зогсоолоос эхлээл хүртээмжтэй, ер нь бүх юм нь тохиолог, дулаахан, ийм тийм хажуу айлын чимээ шуумгаа нэвт сонсож барих юм байхгүй. Нам тайван, намхан, их сайхан цэлгэр уужим, орчин үеийн сайхан байр байдаг юм байна энд. Одоо хойш ч гэсэн би бас хүүхдүүддээ энд байр аваасай л гэж хэлэх байна ер нь. Өрөөний сонголтуудын хувьд 30 127 м квадрат нэг өрөө, 49 63, 50 52, 53 49, 54 53, 57 32, 57 49, 61.4, 61 78 м квадрат бүхий хоёр өрөө, 75 19 м квадрат гурван өрөө гэсэн нийт 10 сонголтоос та сонголт хийх боломжтой. 90 хороолол нь 24 цагийн харуул хамгаалалттай бөгөөд таны аюулгүй амьдрал, тайван байдлын төлөө гадаах талбай, автогараж, хүүхдийн тоглоомын талбай гэх зэрэг орц гарц болгондоо хяналтын камерыг суурилуулсан юм а. 90 хорооллын 2 дугаар ээлжийн барилгууд захиалга авч эхэлсэн бөгөөд та 33.8 м квадрат, 49.2, 50, 50.3, 53.8, 57.2, 65.4, 74.3, 75 26 м квадрат гэсэн талбайтай байрнуудаас сонголтоо хийх боломжтой. Та байрны сонголт хийхдээ мөн хямдралтай байгаа дээр нь амжиж захиалгаа өгөөрэй. 90 хороолол нь оршин суугчдынхаа ая тухтай орчин нөхцөлийг бүрдүүлэн цэцэрлэгт хүрээлэн хүүхдийн тоглоомын иж бүрэн талбай, мөн спортын иж бүрэн талбайтай гэдгээрээ давуу талтай юм. 90 хорооллын ашиглалтанд орсон улсын комисс хүлээж авсан 1-ээс 3 өрөө байрнуудаас та сонголтоо хийгээрэй. 90 хорооллыг та бүхэндээ танилцууллаа. Чанарыг бид, сонголтыг та.